Сайн бацхан үзэгчдээ ТВ телевизийн зочны ярилцлагын цаг эхлэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаарт Улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ оролцож байна. Оройн мэндийг. Оройн мэндийг. За Улсын хурлын чуулган завсарлахаас өмнө хэд хэдэн хуулийг амжиж баталсан асуудал бий. Тухайлхан болвол за хөшлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг бол баталсан байгаа. За нөгөө талаар алсын хараа 50 гэдэг бас хөтөлбөрийг баталсан. За энэ хоёр хууль хоорондоо хэр уялдаа холбоотой юм? Монгол улсын хөгжлийг зөвхөн энэ хоёр хуулиар харах уу гэдэг бас нэг ийм асуудал байна л да. Тэгэхээр цаг үеийн мэдээлэлээс хоёр яриагаа эхлэе. За. Тэгэхээр өнгөрсөн парламент маань бол нэлээд олон хуулиудыг баталсан. Тэр тусмаа бол одоо бидний сүүлийн 20-30 жил яригдсан үндсэн хууль батсан шүү дээ. Үндсэн хууль. Тэгэхээр энэ зах зээлд орсон үеэс эхлээд Монгол улсын эдийн засаг бол нэлээд ондоо бол зах зээлийн зарчмаар явдаг боллоо. Социализмээр төлөлтүүдээ бол арийн ондоо хардаг боллоо. Дээрээс нь одоо маш олон тооны төлөлтийн бичвэрмтүүд бол бид нар гаргасан шүү дээ. Үеийн парламент, засгийн газрууд бол гаргаад батлаад явсан. Тэгэхээр үндсэн хуулийн гол зарчим бол үндсэндээ бол Монгол улсын хөгжлийг бол томоор нь харж байгаа. За үндсэн хуулинд оруулсан бидний одоо юуны эдийн засгийн банкны хороноос бол эдийн гишүүд бид нар хамтарч агаад оруулсан нэг хууль бол хөгжлийн бодлого төлөлтийн тухай хууль юм байна. Тэгэхээр Монгол улсын хөгжлийг бид нар яаж харах вэ гэхээр ер нь бол энэ олон бичиг баримтуудыг бол нийгмөр болгоё. Хин нэгэн одоо улс төрч гарч ирээд одоо тийм сэтгэлийн хөөрлөөр юмнуудыг ингэж гаргаж ирдэг биш. Хин нэгэн одоо намын бодлого бол төлхөө явдаг биш. Эсвэл одоо хин нэгэн бүлэглэлийн ч байдг юм уу бодлого төлхөө одоо хэрэгжээд явахч байдг юм уу. Ийм байдлаас бол гарыг. Үндсэндээ бол Монгол улсынхаа төлөлтийг бол одоо том шатанд нь харж ийж урт хугацааны дунд богино хугацааны төлөлтийг бол томоор нь хараад тэнд нь бол энэ намуудын хөтөлбөр бодлогуудыг төлөвлөлөөд ингээд хөгжил юу бодлого төлөлтийн тухай хууль гараад хуулийнхаа дагуу энийг хэрэгжүүлдэг институттэй бай гэсэн ийм том бодлого гаргасан. Тэр дээрээс нь сая бид алсын хараа 30 гэсэн ийм том бичиг баримтыг гаргалаа. Энэ төхөөрөндөө бол Монгол улсын эдийн засгийн нэлээд олон том хэмжээнд нь төрөүний минь ярьсан нөгөө бодлогын бичиг баримтуудыг бол нэгтгэсэн ийм бодлогын юу бас. Тэгэхээр энд бол одоо дараагийн парламентэд ямар хүмүүс орж ирэх вэ? Ямар бодлого баримтлах вэ? Энэ нөгөө хөгжлийн бодлого төлөлтийн тухай хуулийг бол хэрхэн хэрэгжүүлэх вэ гэдэг нь маш том хариуцлага бол дараагийн парламентаар бол орж ирэх хэрэгтэй. Өөрөлдөл дараагийн улс төрчдөөс бол нэлээд том хариуцлага одоо энийг бол бүхэлд нь цааш нь тодорхойлож явах ийм одоо бодлого шийдвэр хэрэгтэй болж байна. Хөгжлийн хөтөлбөр гэдэг одоо яг ийм асуудлыг батлаад эхлэх нь нөгөө таны сайн ярьдаг шиг дараагийн парламент орж ирээд үргэлжлүүлэх ёстой гэдэг ийм агуулга нь одоо хэрэг байдгийг өнгөрсөн одоо жилүүдэд энэ мэдчилэн Монгол улсын хөгжлийн хөтөлбөрүүдийг жишээлх юм бол та бүхэн хэр үргэлжлүүлж явсан юм? Дараагийн үед энийг яг үргэлжлүүлээд явах баталгааг нь хэр найдвартай хийж өгсөн байна? Тэгэхээр үндсэн хуулиндаа бид нар заацсан. Яг нөгөө бүх нам ч гэдэг юм уу бүх одоо ирэх багшид өөр өөртөх юм хийх гэдэг. Ер нь бол тэгэл нөгөө дараагийн нам нь орж ирдэг юм уу дараагийн засгийн газар нь орж ирээ нөгөө төхөө үгүйсгээд ингээд засаж залаад өдрөө явдаг шүү дээ. Эсвэл одоо энэ бол ондоо намын бодлого хөтөлбөр бид нар яг энэ талаас нь явах хэрэгтэй юм аач гэдэг юм. Ингээд яваад байгаа шээ. Тийм болохоор үндсэн хуулиндаа бол бид нар энэ заалтыг бол оруулсан байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол гажихгүй. Дээрээс нь энэ бодлогыг хэрэгжүүлдэг институт өөрөө бий болох юм. Яам өөрөлдөө төрийн захиргааны төв байгуулалт бол бий болно. Тэгэхээр энэ байгууллага чинь өөрөө аваад бүх бодлогоо бол авч явдаг. Жишээ нь одоо зам тээврийн хөгжлийн яам бол ийм ийм бодлогуудыг бол энэ урт хугацаанд хийх чинь. Ногоо хөгжлийн яам нь бол ийм бодлогыг хэрэгжүүлнэ. Хөдөө аж ахуйн яам бол ийм бодлогыг хэрэгжүүлнэ. Мал аж ахуй дээр ийм ийм бодлогууд хэрэгжүүлнэ гэдэг. Энийг тухайн яам нь ямар улс төрч ямар сайд байгаас үүд шалтгаалаад энэ бодлогоо бол цаашаа хэрэгжүүлээд явдаг. Өөрөлдөөл харин ч хөр яамных нь одоо хэрэгжүүлж байгаа сайдаас нь тэр одоо болсон үечнээс нь тэр багаас аюу тийм том хариуцлага том мэрэгчл мэрэгсэн байх шаардлага бий болж байгаа байхгүй тэр бодлыг шууд аваад явах. Тэгэхээр үндсэндээ бол үндсэн хуулиндаа бид нар оруулна гэдэг бол нөгөө нэг зөрчлүүд өөрчлөгдөд байдаг энэ нөхцөл байдлыг бол засчихж байгаа үндсэндээ бол тийм. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хэрэгжээд эхэлчихсэн байгаа. За зарим одоо зүйл заалтуудыг хэрэгжих боломжийг нь парламент бүрдүүлж өгөөгүй дагалдах хуулийг нь батлаж өгөөгүй орхичихсан байна гэдэг асуудал бас маргаан дагаалаа шүү дээ. Засгийн газар огцрох уу эсвэл бүрэлдэхүүнээс сольсон байх ёстой юм уу ч гэдэг юм уу. За яг энэ асуудал дээр дагалдах хуулиудыг нь одоо яаж батлахаас одоо хамаарат хөгжлийн хөтөлбөр бас цаашд өргөжлөх үү? Одоо цаана нь бол нэг 20 ер нь бол дагалдсан нэг 20 гаруй хууль бол гарах ёстой шүү дээ. Тэгэхээр энэний цаадалт бол нэгэнт одоо том ноён нуруу болсон эцэг хууль үндсэн хуулиндаа бид нар заасан байгаа болохоор дараагийн парламентууд өссөн үсэг үеийнхнийг бол авч хэрэгжүүлээ. Тэр анх орж ижсэн концепц анх орж ижсэн үндсэн хуулийн нөгөө бодлого төлөлтүүд биш үү? Тэрнтэй нь уялдуулаад энэ хуулийг бол цааш аваад явах боломжтой. А гэхдээ энийг бол яг тэр нөгөө концепц анхных нь орж ирсэн бодлого тэр дүүнд бол уялдуулаад явах хэрэгтэй бол жишээ нь одоо чинь бид нар нийгмээс бол гол ард иргэдээ шаарж байгаа юм бол чудрагсны асуудлууд биш үү?
тэгэхээр энэ шударгасны асуудлыг бид нэр болоод наацхан хэд одоо шүүхэн шүүхтэй холбоотой асуудал дээр нэлийн асуудлуудыг оруулж ирлээ. Засгийн газартай холбоотой асуудал дээр бие даагад үйл ажиллагаа явуулах боломж олцог нь бол хангаад ирлээ. Тэгэхээр энэ концепт энэ бодлого нуруу ноён нуруугаа бол аваач хашаа явах бол бүрэн болцоотой л гэж үзэж байна. Ямар улс төрч орж ирэхээс ямар нам нь илүү гарахаас үл шалтгаалаад энийг бол аваач явах хэрэгтэй. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулийг бол ингээд баталсан. За тэгвэл Монгол улсын одоо хөгжлийн гол тулгуур нь хэн байх ёстой юм бэ гэдэг асуудал дээр та бас тайлбарлахгүй. Яагаад тэгэхээр өнгөрсөн 4 жилд парламентод ажилласан. За одоо бол улсын хурлын гишүүд тойрогтой очиод тайлангаа мэдээж тавьж байгаа бах. А тайлан тавихдаа би ийм барилга байшин ийм одоо зүйл барьсан гэдэг тайлан тавьж байна уу? Эсвэл би таны амьдралд хэрэгтэй байгаа ийм хуулийг баталчихлаа гэдэг тайлан тавьж байна уу? Та аль нь ямар одоо яг тайлан тавьж байна? Бидний бодлого дээр нэг жоохон бодлогын зөрүүнүүд байгаад байна. Өөрөөр хэлбэл бид нэр хөгжлөө яг юугаар тодорхойлох юм бэ гэдэг асуулт байхгүй дээ. Улс орны хөгжил гэдэг бол мэдээж эдийн засгийн одоо хөгжил ахицтай бол холбоотой. Гэхдээ эдийн засгийн ахиц нь бол доороос ард ирдэх амжиргаа нь хэрэг дээшиж байна гэдэгтэй бол уялдуулж бид нар харах хэрэгтэй юм. Бид одоо оюу толгойч гэдэг юм уу, таван толгойч гэдэг юм уу, энэ том бүтээн байгуулалт Эрдэнэт гэдэг юм уу те. Том бүтээн байгуулалтыг бид нар сүүлийн 20 30 жил бол ярьлаа шүү дээ. Тэгээд том том байшинч гэдэг юм уу одоо бүтээн байгуулалтыг ярьлаа, зам харгуугаа үндсэндээ тавилаа. За автозам дээр бол зам гэдэг бол үндсэндээ замынхаа сүлжээ юмнуудыг байршлаа. Гэхдээ одоо бид нар ч юу үлдээ нэг хэрэг хүнлүүг хандах хэрэгтэй юм. Хүнлүүг хандах. Өнгөрсөн 4 жил та хэрвээ анзаарсан бол миний хувьд бол нэг жижиг дунд үйлдвэрлэл ясаргаал нөгөө шинэ хөдөөмөдөө гээл иймэрхүү юм яриад бас 4 жил ерөөхдөө бас өнгөрлөө шүү дээ. Тэгэхээр энэ дотор юу яригдаад байна гэхээр бид одоо хүнээ бодох цаг болчиход байгаа байхгүй юу? Хүнээ бодох. Магдгүй зөвөр би урд өмнө дэд үтсийн яам одоо барилга хот байгуулалтын яамч гэдэг юм ийм нөгөө дэд үтсийн бүтээн байгуулалтанд ингээд явж исэн хүний хөвд бол сүүлийн хэдэн жил ингээд яг улс төрч болооч гэдэг юм 2013 оноос жишээ Булган аймагт амьдраад ингээд явсан гэдэг юм. Гэхдээ ер нь бидний энэ яриад байгаа том том бүтээн байгуулалт яг хүмүүстэй одоо амжиргаанд нь нөлөөлж чадсан юм уу? Амьдралын хэрэг өргөж өргөсөн. Жишээ нь оюу толгойг бид нар олон жил ярьсан. Иннээс авч байгаа өрөөгөж бол байгаа. Гэхдээ энэ маань буцаад хүмүүсийнхээ одоо гар дээр мөнгө тавих асуудал уу? Эсвэл яг энэний өрөөгөө чинь хүмүүс дээр оцсон байх хэвээр юм уу гэдэг. Ингээ бодохоор шууд одоо маргааш Монголчууд нэг сайхан үг гэдэг чинь маргааш өөхнөөс өнөөдөр үүсгэх гэж тий. Тэрнтэй адилхан ард иргэдийнхээ амжиргааг бид нэр харах цаг болсон байхгүй. Ямар зүйлээр боломж олцоог нь хангасан юм бэ? Өнөөдөр эцсийн эцсийн тодорхой хэмжээний хөгжил эсвэл одоо нэг улс төрийн намуудын мөрийн хөтөлбөрийн ард талд юу байх вэ гэхээр хүний амьдрал өөрчлөгдсөн байх хэвээр шүү дээ. Хүн ерөөсөө хүнийхээ амьдралыг одоо чинь сонгогч иргэд болоод ерөөсөө миний амьдрал энэ 4 жил юу өөрчлөгдсөн бэ гэдгийг хэмжих ёстой гэж ойлгоод байна. Тэгэхээр энэ чинь цаанаа юу харагдах вэ гэхээр нөгөө цалингаа яаж нэмэгдүүлэх юм. Хоёрдугаарт ажлын байр яаж бий болох юм? Яаж ард иргэдэд орлого бий болох юм? За тэгээ энэ чинь ингээ хөөгд ирэхээр хүссэн өсөөгөө ажлын байр бий болох нь үйлдвэрлэлтэй холбоотой. Том том үйлдвэр байгуулах тэрнтэй яг оо биднэрт бол жишээ нь 21100 эдэр гэдэг хөтөлбөрүүд бол байсан шүү дээ. Тэр үйлдвэрчлэх тийм үү. Тэгэхээр энэ маань өөрөө ард иргэдлүүгөө оцсон өссөн өсөгөө жижиг дунд үйлдвэрлэлтэй холбоотой болж таарж байгаа байхгүй юу. Өөрөөр хэлбэл тэр ард иргэдийн өөртөө бие өрх гэрээ аваад явах, орлого бий болгож явах тийм бүтээн байгуулалт хийх, баялаг бүтээх гэдэг ингээд ярихаар л өссөн өсөгөөтэй жижиг дунд үйлдвэрлэл иргэдийнхээ амжиргааг хэрхэн дээшлүүлсэн гэдэг чинь бидний одоо цааш цаашдаа бүр тодруулж ярих юм асуудал болж байна. Шинэ хөдөө төсөл чинь өрх бүр үйлдвэрлэгч байх руу чиглэж байгаа төсөл тийм. Тэгэхээр нөгөө одоо өрх бүр үйлдвэрлэгч болчихлоор чинь магадгүй нөгөө дундаж давхарга гэдэг зүйлийг яаж нэмэгдүүлэх юм? За тэр дотроо зах зээл нь ямар байгаа юм гээд аваад үзэх юм бол яг зөв төсөл байж чадах уу гэдэг асуудал. Одоо бол манай намын мөрийн хөтөлбөр дээр бол дундаж давхарыг бол өргөжүүлэе гэж орчиж байгаа. За нөгөө намуудаас одоо харж байгаад бол өрх үйлдвэрлэлийг сайжруулах, өрх амжиргаа сайжруулах гэж орчиж явах шиг байна. Үндсэндээ бол бид нар энэ хүнлүүгээ хандах энэ хандлага амьдралын чанарыг сайжруулах гэдэг л үг харах одоо ийм хандлага бол бий болж ирж байна л да. Тэгээд үйлдвэрлэлэхээр бид нар нөгөө нэг тавч эсгээ тавч хийдэгч байдаг юм эсгээ хамтаа хийдэгч байдаг юм өрхийн жижиг үйлдвэрлэл гэж бас бодоод байгаа шүү дээ. Үгүй л дээ. Сая бол өнгөрсөн жилүүд бид нар жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх хуулиа бол нэлээ өөрчлөлөө шүү дээ. Тэгэхээр тэн дээр жижиг дунд үйлдвэрлэгч гэж хинбэ гэхээр 1.5 тэрбум төгрөгнөөс доош орлого бүхий эргэлт бүхий ийм компаниг бол жижиг дунд үйлдвэрлэл гэж тодорхойлчихад байгаа шүү дээ. Тэгэхээр 1.5 гэдэг бол бас боломжийн хэмжээний орлого бүхий үйлдвэрлэл байхгүй дээ. Тэгэхээр энэ үйлдвэрлэл чинь өөрөө бий болж ийж нэг ажлын байрыг бий болох хэвээр. Бид одоо чинь том толгойч гэж байна, эсвэл оюу толгойч гэж байна, эсвэл Эрдэнэт гэдэг энэ том үйлдвэрүүд бол мэдээж том үйлдвэрлэлтэй хангасан том үйлдвэрлэл бол байх нь зүйтэй.
Гэхдээ энд нэг дутагдaltaй юм нь бол дараа дараагийн бидний том үйлдвэрлүүд бол нийтийн хэмжээний тийм үйлдвэрлүүд байх нь зүйтэй. Түүнээс биш төр өөрөө нэг энэ бизнесийг бол булааж аваач гэдэг юм уу. Төр өөрөө ард иргэдэд хийх боломж улсаа өөр дээр татаж аваад байх биш. Энэ нь бол нөгөө паблик компани гэж ярьдаг ш, тэ. Паблик байдалтай байх үед юм уу. Эсвэл хувийн хэвшилтэд түшгэлсэн ийм байж аж тэр нэг иргэнчигсэн доржинч бай, дондгонч бай хамаалаг өөр нэгсэн өмчтэй байж ах өөр нэгсэн одоо нийтийн одоо хувьцааг бол эзэмшүүлдэг байх ч байдаг юм. Үндсэндээ бол тэгээд нийт иргэдэрээ бас нэг жоохон эдийн засгийн гэх юм уу одоо дунд дахвар руу орох ийм боломж олцог бол нэг хэвээр байна. За өнгөрсөн 4 жилийн парламентын хамгийн одоо муу нэртэй гэдэг юм уу жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас гишүүдэн зээл аваад хуваагаад идсэн жирийн ард иргэдийнхэн боломжийг булаацсан гэж ярьдаг л да. А тэгвэл яг одоо таны яриад байгаа энэ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх энэ асуудал чинь өөрөө ер нь бодиттой боломжтой байж чадах юм уу гэдэг асуудлыг бас эргэлзээ дагуулад эхэлчихэж байгаа юм л да. Тэгэхээр яг энэ улсын хурлын гишүүдийн хариуцлагын асуудлыг одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт за магадгүй дараа дараагийн парламентод өвлүүлж үлдэх асуудал дээр та бүхэн яг яаж ажилласан юм бэ гэдэг асуултанд та бас хариулъя. За хамгийн сайн хяналт бол арт хүмүүний хяналт шүү дээ. Хамгийн сайн хяналт бол арт хүмүүн. Арт хүмүүнд нээлттэй байж байгаа одоо чинь улсын хурлын гишүүн, улс төрч хүн өөрийн үйл ажиллагаа нь арт хүмүүний өмнө нээлттэй байна гэдэг бол тэр хүн бие хэрхэн авч явах энэ үйл ажиллагаа нь бол нээлттэй зөв зөвтэй болж тарах хэрэгтэй. Тэгэхээр бидний саяны одоо жидүүтэй холбоотой асуудал гарч иж байна. Энэ бол бас л ард иргэдийн өөрсдийн энэ нээлттэй байдлаас бол бүх юм ил болоод ингээ гарч иж штэ. Тэгэхээр энд зориулсан улс төрчин нэгдүгээр бие бол зөв аваад явах хэрэгтэй болж байна. Хоёрдугаар энд зориулсан тэр хөдөө аж ахуйн яам дээрсэн одоо дүрм журмыг өөрчлөх шаардлага гарч иж байна. За тэрийг өөрчлөөд ард иргэдэд бол дэлгээ тавьчлаа. 2019 оноос бид нар одоо энэ өөрчлөлтийг хийгээд өнгөрсөн жилд одоо чинь жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхээр гаргасан журмын дагуу олгосон зээл бол маш сайтайхан явлаа шүү дээ. 47 тэрбум төгрөг суулгасан. 47 тэрбум төгрөгөөс 21 нь бол аймаг орон нутгад өгсөн. За нээлттэй сонгож шалгуулалт явуулсан. Энэ бол улам цаашаа болоод төгөлдөж явах хэрэгтэй. Хамгийн гол нь одоо энэ жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхдээ сангийн сайжруулах тий өшөө сангийнхын одоо юугийн хөрөнгийг нь бол нэмэгдүүлэх. Тэгээ энэ одоо нөгөө нэг шаг танк гэдэг одоо бид нар шинэ хэлтэй яваад байгаа гэжтэй тэн шиг одоо өгөхч байдаг юм уу. Ингээд явчвал буцаад улс төрчтэй бол хүн дарамт орохгүй юм байх нөхцөл байдал бий болох юм. Тэгээ дараа дараагийн сонгуулиар бол мэдээж эн чинь бас бидэрт маш том одоо санамж боллоо шүү дээ. Улс төрч хүн ямар байдалтай байх хэвээр улс төрч өөртөө биш хамгийн түрүүнд нэг тэргүнд одоо эрх ашигаа бол нийтийн эрх ашигийг бол бодож явах хэрэгтэй гэж. Улсын хурлын гишүүдэд хариуцлага тооцох асуудал дээр бол парламент яг хууль дүрмийнхэн дагуу ч гэдэг юм уу 100% хувьд ажиллаж чадсан уу гэдэг асуудал дээр асуухад яг тэгэхээр та бол нэг улсын хурлын гишүүдийгч тэр засгийн газрыг бас огцруулах асуудал дээр бас дуугарч ирсэн тийм. Тэгэхээр яг тухайн үед таны одоо зөвхөн улс төрийн одоо PR-ын нэг хинчтэй ажил байв уу? Эсвэл үнэхээр энэ засгийн газар чинь болохгүй байна гэдэг зүйлийг хуулийн дагуу шийтгэх гэж үзсэн нэг тийм оролдлого байв уу? За урд өмнө нам дотроочсон би ч бас нэг сөргөвчөн болоо явж исэн нэг түүхий. Уламжлал шинжил арчлал шудраг ус гэдэг жигүүр байгуулсан. За тэгээ нам дотор одоо бас бос сүүчнийг сонгож шалгаруулах дүрм журмын бол бос руу цаад явсан. Одоо өнөөдөр одоо нам дотор бос сүүчнийг сонгож шалгаруулах энэ дүрм журмыг бол тухайн үед бол энэ уламжлал шинжил арчлал шудраг ус жигүүрээс бол гаргаж ирээд намын дотоодыг бол цэвэршүүлэх, дотоод арчлалыг сайжруулахад гаргаж исэн том алхам бол жишээ өнөөдөр хүртэл явж байгаа. Ер нь бол яг намын хувьд бол жишээ манай нам бол бас бусад намтай харьцангуй дотроо бол арчлсан өрсөлдөөн бүхий ийм нам биш үү хэд хэдэн дарга бол солигдож үтсэн. За дотоод үтсэн нь бол хэд хэд одоо өөрчлөгдөж үтсэн. Тэгэхээр бид нар бол энэ хариуцлагын тогтолцоог бол анх ус төрлөө орж иж байгаа энэ шалгуураа энэ нам хэрхэн гаргаж явах гэдгээс бол эхлэх хэвээр нэгдүгээр. Хоёрдугаарт бол тэр улсын хурл дотор орж ичээд тэнд одоо ёс зүгөө авирлах байх юм уу. Хэрвээ тийм бол иргэн татах юм болцоог нь бол нээх хэвээр гэж. 2016 сонгуул дээр явж хад бол та одоо тиймэрхүү шаардлагыг хэрвээ улсын хурл гишүүн болох юм бол улсын хурлын гишүүнийг өөрөө одоо огцрох эсвэл одоо татан буулгах юм нөхцөлийг бол хийж чадахгүй гэж жишээ надаас асууж хийх ёстой хийн гэж бол орж ирсэн. Тэгээ тэр утгаараадсан бид нар сая 2016-20 оны хооронд бол бас нилээдгүй хүнд одоо хилэмтэй юм цаг үеийг бол өнгөрөөлөө шүү дээ. Тэгээ энэ нөхцөл байдал дээр бол ерөөсөө зөв миний л барьдгал бодлого хэрвээ чадахгүй байгаа бол хэдүүлээ тарцхай л та.
буцаад эргээд ард иргэд дээр очих улаан үүртэй бол тэгээд хараад үзье. Хэрвээ болж байгаа бол ард ирэх чинь шүүгээд харна. Буцаад очиход эргээд сонгохдох юм уу сонгохдохгүй гэдэг үзье. Зөвхөн зөрөгтэйхэн шиг одоо тарвал хараад явчихъя гэж шинэ гар үсэг зураад ингээд явж ирсэн. Тухайн үед тэгээд яагаад дэмжигдээгүй өнгөрсөн? Гэхдээ яг бид нар чинь гар үсэг бол нэлээд олон гişүүд бол чинь зурсан шүү дээ тий. Зураад ерөөсөө шууд тарвал тарчээ гэдэгсэн. Тэгээ яг тэр давлаа манд цаашаа нэх яваагүй. Тэгээд дотроо ч бас нэлээд уучраа олцоод ингээд цаашхаа бас аливаа асуудлаа бол зөв зөвтэй засааж явъя. Өөрөөр хэлбэл бид нарт бол энэ бол маш том сануулга болж ирсэн байхгүй дээ. Энэ 65 гişүнд бол улсын хур ард хүм бол юу ихтгэл үзүүлсэн. 65 л орж ирсэн. Бас тэнд бол алдаа дутагдал гарлаа. Энэ бол бид нарт бол маш том санамж хариуцлага гэйг бол нуруунд дээр үрүүлчихэж шүү дээ. Тэгээд яг бас эн чин бүлэг Монгол Ардын намын бүлэг дотроо бас хүмүүс чинь одоо амил организм шүү дээ тэр одоо хурал. Тэгэхээр энэ дээр зөндөө болох асуудлуудыг ярьсан. Тэгээд би энэ дээр бас хаалга тавьсан зас залруулах юм асуудлуудыг зөндөө ярьсан. Тэгээд аль болохоор айтаахан би юм тэгээ ойлголцоол ингээд алтаагаа засаал явж байгаа юм дээ. Ардын нам хоёр удаа засгийн газрыг бүрэл түүнийг бий болгосон, завсыг хурлын даргаа огцруулсан гэдэг олон үйл явдалтай 4 жил өнгөрж ийн л та. Тэгвэл таны хувьд ч бас зам тээврийн хөгжлийн сайдаар ажиллаж байх хугацаанд бас яг яамны одоо барилга дотор ноцтой хэрэг гарсан те. Тэгэхээр энэ хэргийн дуулмар өнгөрсөн 7 хоногт бараг шийдэгдээд за зарим одоо шүүхээр ял бас гарч ах шиг байна. Тэгэхээр яг энэ асуудал дээр та одоо жишээлэх юм бол яг сайдаас огцорсон гэдэг асуудал чи хариуцлага хүлээж эхлэх гэдэг зүйлийг тухайн үед бол нийгэмд төрүүлж ирсэн л да. Одоо та энэ асуудал дээр үнэхээр хариуцлага хүлээж чадсан уугүй гэдэг дээр та ямар дүгнэлт хийдэг вэ? За юуны юм энэ гэмт хэрэг тийм үү? Энэ одоо ноцтой асуудал жил гарan 2 жил шахуулаад одоо шийдэгдэж байна шүү дээ. Тэгээ миний хувьд бол маш хурдан шийдэгдээсээ бас өнөө мөнийг олж ард иргэд маань хараасаа гэж бодож байсан. Үндсэндээ бол тухайн үед бол тэм одоо хүнд хэрэг болсон шүү дээ эн чинь. Төрийн байгууллага дээр, яам төрийн яамн дээр одоо нэг бол амнаас яг үтгсэн юм хэрэг гэдэг бол одоо байж уусгүй том асуудал байхгүй. Би өөрөө энэ төрч одоо 2000 оноос хойш ажиллаа. Энэ дэд үтсийн салбар дотор бол энэ тогоон дотор бол 2000 оноос хойш өнөөдөр хүртэл ажиллаж байна. За тэгээд бос хүчний асуудлыг хариуцсан төрийн нарийн бичгийн даргаар бол 5 жил ажиллаа. За энэ хугацаанд бол бас яамыг төлөвшүүлэх, болсон үүч нь ямар байх ёстой, төрийн нарийн биш өөрөө ямар ухамсартай, ямар одоо хариуцлагатай байх ёстой гэдэг бүхэл асуудлыг болсон үүчтэй холбоотой асуудлыг өөрөө удирж явж ирсэн үү. Энэ бол үнэхээр байж болцсох асуудал байхгүй. Тийм болохоо тэгээд тэрний ард дээрч одоо бас нэг уур усны асуудал болсон шүү дээ. Тэгээд ерөөсөө за асуудал тий түмэн замын асуудал болсон 2 хоногийн дараа шүү дээ. Тэгээд 2 хоног. Тэгээд ер нь бол маш хүнд 2 өдөр өнгөрч ирсэн л да. Миний хувьд бол тэгээ тэрний ар дээр бол ерөөсөө шууд одоо хариуцлага үүрээд тий. Ерөөсөө энэ ажлыг бол би өхөн зүйт юм аа. Бас ингээд нийгэмд бол бас нэг тийм сэтгэл төрүүлэх ёстой. Түнсэж одоо энэ би бишээ одоо жишээ нь юу гэдэг болсон үүсний асуудал бол сайдаас ондоо байд юм аа. Төрийн нарийн хариуцт юм аа ч гэдэм үү. Ингээд бухаад өнгөрөх гэдэг асуудал бол толгонд орж ирэхгүй шүү дээ. Тухайд бол нэг бодож ийсэнгүй яаж хийсэн бүх яамны толгой дээр байж байгаа сайдын асуудал дээр энэ асуудал хариуцдаг хэвээр. Тийм болохоор энэ ажил дээр бол цаашаа ажиллах юм боломж олцоо бол үндсэндээ байхгүй. Байхгүй. Энэ бол жишээ нь одоо төрд ажиллаж байгаа хүний зарчим байх ёстой л гэж бодож байгаа. Тухайн үеийн асуудал гарцсан тийм үү? Асуудал гарцсан. Тэгвэл тэгэл энэс болтох бол шаардлага байхгүй. Хариуцлага хүлээхсэн. Тухайн үеийн асуудал тэгээ өргөдлөө өгөөж явсан шүү дээ юм тий. Тэ. Яг яаманд гарсан энэ ноцтой хэрэг бол маш ноцтой. Гэхдээ үүний цаана төрийн албан хаагчдын ёс суртахуун, за эсвэл магадгүй төрийн албан хаагчид одоо ажлын байран дээр архитан согтуурдаг гэдэг энэ үзэгдэл чинь ер нь энэ төрд одоо ямар хүмүүс ажиллаад байна гэдэг бас нэг ийм агуулгыг бас тухайн үед харуулж ирсэн. Тэгэхээр үнэхээр одоо яг төрийн яаманд ажилладаг төрийн албан хаагчдын дунд байгаа энэ ёс суртахууны асуудал тийм болохоо байцсан байгаа мó? Яагаад ийм зүйл болов гэдэг дээр за Yern одоо төрийн албанд ажиллаад нилээд идэв жил болчлоо. Хоёрдугаарт бол төрийн нарийн төрөн бийсэн те төрийн нарийн бичгийн даргаар одоо 5 жил ажилласан. За наттаанд ажиллаж байсан хүмүүс бол бүгдээр мэдэх бах. 4-5 сайттай ажиллаж байсан. Одоо улсын одоо Монгол улсын ерөнхийлөгч Батулга сайд ерөнхийлөгчтэй сайд төрийн нарийн 2 болоод 3 жил ажилласан. Үндсэндээ бол Батэрдэн гэдэг хүн ямар зачимтай ажилладаг гэдгийг бол тэр хүмүүс бол мэднэ. А тэр утгаараа бол үндсэндээ
миний барьж исэн тэр зарчим тий. Тэр болсон үчин ямар байх хэвчэ. Газрын дарга нь ямар хоцролтой байх хэвчэ. Газрын дарга ямар одоо ёс суртахуунтай байх хэвчэ. Чи би газрын дарга нарт бол хэлдэг. Та өнөөдөр замын асуудал хариуцсан газрын дарга бол энэ Монгол улсад танаас өөр зам мэддэг хүн байх ёсгүй. Тэгэхээр та өөрийгөө Монгол улсын хамгийн нэгдүгээр номерын зам мэддэг хүн гэж байх хэвчэ. Түүнээс би сайд гэдгээрээ танаас илүү мэдчих чадахгүй. Тэгэхээр та бол энэ Монгол улсад бол хамгийн замыг одоо замын салбарыг мэддэг нэг номерын хүн байх ёстой. Энэгээрээ та бусдад үлгэрлэн дуурайх ёстой. Дуурайлах ёстой. Ийм хэмжээнд ажиллах ёстой. Ийм хэмжээнд туршлага хөрөнгөсөн байх ёстой та. Ингээд тэд нарт бол урам зориг өгөөч байдаг юм. Ингээд ажиллаж байсан миний туршлага байхгүй юу. Тэгэхээр ийм одоо жигдрүүлээд явж исэн юм маань гинт эвдрээд ийм нөхцөл байдал болно гэдэг бол үсэн үсэн нэг миний одоо хуучин бодож явсан хийж явсан юмтай бол мөрөглөж байгаа юм л да. Одоо жишээ нь баталгаа ерөнхийлөгчтэй бол ажиллаж байгаа үе байж байна. Манай хүн бол бизнесийн салбараас орж ирсэн. Нилээ юмыг бол задгаас сэтгээд ингээд орж ирсэн. За миний хувьд бол тухайн үед төрд одоо нилээ олон жил болсон. Нөгөө зарчим бариад ингээд угаасаа ши өөрөө нэг зарчим хатуу үржсэн. Тэгээд тэр маань ингээд харахаар тэр хүний бодож байгаа бодлоготой харьцуулахаар би чинь тодорхой хэмжээнд одоо вакуумчсан хүн байна шүү дээ. Тэгээ тэрийгээ олж хараад ерөнхийдөө бол бизнес талбаа бол аль ба төрийн ажил бол очих хэвээр юм байна гэдгийг бол би өөр өөригөө эвдэж эхэлж байгаа байхгүй. Бид одоо дүрм журм бариад төрийн албан хаагч ийм байх хэвээр гэж бодоол өвөл улам тэрэндээ зангираад улам тэрэндээ одоо чангараад тэгэл ингээд хаагаа боогоод байгаад эргээд харахад нөгөө ард иргэдэй чинь бизнес хийх боломж олцсон бүгдийг хаагаа айцсан гэдэг байхгүй. Дүрм журм. Тэгэхээр энийг тэр он жилүүдэд олж харсан зассан юм нь бол эцэс төрийн албан хаагчийн гол зорилго бол энэ дүрм журмыг сахиулаад энэний цаатад бол бүх боломж бизнес хийх боломж улцаа бол жишээд байжих хэвээр юм байна гэдэг юм ийм нээж явах хэвээр байхгүй. Тэгээ энэ барьж исэн дүрм журм сүйд одоо баталгах сай тэр юун дээр очиод хөдөө аж ахуйн яам дээр очиод би тэр нэг уулзах хад бол манай яам бол үнэхээр сайхан болцсон байсан байх шүү. Бусад яамтай харьцуулахад гэж. А сая бол очиод хүрээд ирэхэд бол жоох эвдэрсэн байсан. Тэрийг яг сайхан засааж явж итэл энэ бол нэг юм хүү зүйл болсон. Тэгэхээр таны асуусан асуултанд бол хэлэхэд үнэхээр төрийн албан хаагчд бол бүр ингээд одоо бүр нойл болоод эвдэрчээд байгаа юм биш шүү. Энд бол маш одоо төрийнхөө ажлыг хийх чадвартай маш олон мэрэгчтэнгүүд, маш олон газрын дарга нар тэд дотор байгаа. Ганцхан улс төрийн энэ нөгөө холио сожоноос тэр газрын даргач байдığım уу, тэр сайдч байдığım уу, тэр одоо хин байдгийг менежерүүд очоод энийг эвдээд байна шүү дээ. Эвдээд байна. Сайн намайг очиход бол үнэхээр салбараа мэддэг хүмүүс нь зүгээр л тэнд дуугаа суулж байгаа байхгүй юм ярих сонирхдаг болцсон. Тэгээд чи яагаад дуугаа суугаад байгаа нөхөр минь гээд ингээл гаргаж ирээд нөгөөдүүдээ чи яриулаад ирэхэд яг буцаад юмнууд нь оргилоод ирж байгаа байхгүй. Тэр чинь мэрэгсэн хүмүүс нь дуугаа олчих гээд шүү. Тэгэхээр тэр хүмүүсийн үгийг сонсохгүй болчихоор хүссэн үсээгүүд тэд нар чи ингээд шал ондоолоод байхгүй. Тэгэхээр энэ яам дээр бол мэрэгсэн сайдар, мэрэгсэн дарга нар, мэрэгсэн хүмүүс л очиж энэ бүх одоо түүхтэй үүхтэй энэ том салбарыг бол яг тэр үүх түүхээр нь бол хөдлөх шаардлагатай болчихжээ. Дахиад хэлэхэд төрийн албан хаагчдаа бид нар бол бас ойлгох хэрэгтэй юм шүү. Төрд яг улам энэ менежерүүдийн асуудал тийм үү? Улам чангаруулаад байвал улам төрийн албачин чангараа чангараа буруу тийш шиг ард иргэдэд солчих гээд байдаг. А энэний зөв зайг нь бол олж харах менежерүүд энэ сайд нарын гол менежмент хийх юм чинь эндээ бас байх хэрэгтэй. Зөв барьж явах хэрэгтэй. Төрийн албан хаагчтай. Сайн сайн төрийн албан хаагч үндсэн суурь нь бол байгаа шүү. Одоо энэ төрийн албаны энэ өв уламжлалыг цааш нь хадгалж үлдэх энэ асуудал дээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт гэдэг юм уу? Саяны одоо магадгүй хөгжлийн бодлого дээр ч гэсэндээ энэ зүйл тусагдах хэрэгтэй үсттэй. Тэгэхээр одоо жишээ нь би түр хэлсэн шүү дээ хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хууль ингэж орж ирээд тэр яам ямар хэмжээтэй бодлого барьж явах хэрэгтэй юм бэ гэдгийг чинь цаанаас ингэ төлөвлөлөөд өгч гээд нь шүү дээ. Тэгэхээр сайд хурж ирчээ сайд болго өөр юм гэсэн одоо сэтгэлийн хөөрлөөр нөгөө яама жолоодод ингээд аваад тахих биш. Тэр яам чинь ийм замаар явна шүү гэдгийг тулгаад өгчөөл харин тэр замаар нь тухайн сайд тухайн 4 жилдээ бол яаж менежмент хийж сайн хурдан түргэн өшөө гоё хөгжүүлж явах уу гэдэг чинь л за одоо тэр тухайн яам буюу сайдаас бол шалтгааллах юм. А түүнээсээ шууд ийшээ явж исэн бол би ийшээгээ явуулна ч гэдэг үгүй наа чинь болохгүй ингэж хөгжих хэвээр ингээд дур зоргоороо яваад байгаа энэ байдлыг л тасалж байгаа байхгүй. Хоёул ингэж ярианыг нь гарсан өрх бүр үйлдвэрлэгч бай гэдэг асуудал магадгүй өрх бүр үйлдвэрлэгч байх уу усан хэмжээнд тэр үйлдвэрлэлээр нэг том үйлдвэр барих уу гэдэг хоёр одоо ялгаатай энэ асуудал дээр л яаж эдийн засгийг хөгжүүлэх вэ? Том үйлдвэр дээр нэг юм гардаг шүү. Одоо жишээлбэл 21 үйлдвэр яасан бэ гэдэг. Том үйл тээ. За
бид бол нэгдүгээрт бол энэ үйлдвэрлэл ярихад бол эдийн засгаас маш шалтгаална. 21-д 100 дээр бид нар бол бас тодорхой хэмжээний амжилт бол олж чадаагүй өмнөний хэлэхэд. Цөөхөн идэхэн үйлдвэр байсан. Тэгэхээр энэ бол Монгол улсын эдийн засгатайгаа харьцаж явчиж байгаа. Хоёрдугаар бид өөрсдөө тэр улс өмнөөс нь үйлдвэр барих юм уу? Эсвэл үйлдвэр барих боломж болцоог ард иргэдэд хангах юм уу? Махны үйлдвэр барья. Энэ махны үйлдвэр дээр шин одоо тоног төхөөрөмжн шүү гэдэг юм нөхцөл байдал тэ газрын зөвшөөрлийн дөх тал дээр бид нар тус дэмхий орон нутгаас бол туслая. А та тэр махны үйлдвэрээр барих гадагшаа махаа гаргах гэдэг болсруулах энэ нөхцөл болцоог та өөрөө хангачих гэд ард иргэдтэй бид нар ийм нөхцөл болцоог нь олгож өгсө тоххой дэ. Энэ чинь өөрөө дэмжлэг юм. А тэгэхгүй том үйлдвэрүүд бид нар бариад улсын үйлдвэр ийм шинжтэй том үйлдвэрээрээ тэр нь өөрөө менежментээ бариад явна гэвэл тэр дотор ажилдаг дарга зэрэг нар чинь нөгөө намаас ч байдığım уу нөгөө одоо танил талаа дагсан ч байдığım уу тэр юунууд дарга зэргүүд нь тэндээ очдөг тэд нар нь одоо нэг улсын хөрөнгө бол улсын хөрөнгө гэдгээр болоод наригд дөргдөгч байдığım уу ийм зүйл нь хитрээд явчдаг. А тэгээд цаагаура одоо ажлын байр бий болгосон гэдгээс цаашаа бол гой утга санаа нь бол нөгөө ард иргэдлүүгээс утга санаа байхгүй болчихж байгаа. Тэгэхээр үндсэндээ бол аль болох ард иргэд өөртөө бизнес эрхлэх боломж олцоог төр бол олох хэвээр. Тэрэн дээр одоо чинь би бол 330 сумтай байхад 330 суман дээр 1 тэрбум төгрөг гэж тооцоолоод 330 тэрбум төгрөгийг энэ үйлдвэрлэлдээ гаргачихжээ гэсэн юм самлыг бол тавьжсэн тухай үед. Жижиг дунд үйлдвэрлэлдээ. Тэгвэл тэрэн дээр бол чинь одоо Булган аймагт яах вэ? Хөвсгөл аймагт яах вэ? Тийшээ Дорнолуу яах вэ? Ийшээ баруун тийшээ Овс аймагт яах юм ямар үйлдвэрлэл байх энэ бүсчилсэн байдлаар үйлдвэрлүүдэд хараад энд ийм ийм үйлдвэрлэл байх нь шүү энийг хийх боломж олцоо чи хаана вэ гэж сонгож шалгуурт байт юм эсвэл дэмжлэг үзүүлээд үйлдвэрүүдэд бариад ингэж явах. А тэгээд нөгөө 330 тэрбум төгрөндөл бол ийм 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 үйлдвэрлүүдийг энэ бүсд энэ бүсэд бол энэ үйлдвэрлэлд хөгжүүлнэ. Өөрөөр бол зүгээр одоо таавч гэдэг юм уу гар урлын шинж чанартай асуудал дээр бол уучлаараа зээл өгөхгүй ч гэдэг юм. Ингээд дээрээсээ бодлого бариад явчих. Одоо энэ хөгжил бодлого төлөлтийн тухай хуулийн дагуу энд одоо төрийн захиргааны байгууллагын яам бий болох гэдэг нь шүү дээ. Тэгвэл тэр яамн дээр бол энэ төлөвтийг хийгээд явуучих юм боломж олцдог гэж үзэж байгаа. Үндсэндээ бол эцэст нь хэлэхэд бол нөгөө нийтээрээ баяжих дүн гэдэг л байхгүй л да. Ер нь бол ард иргэдээ өөрсдөө бид нарын одоо хөдөлмөрлөх боломж болцоотой байх орлогоо нэмэгдүүлэх энэ боломж болцоог бид нар хангах ёстой. Энийний төлөө тэр миний нэг шинэ хөдөө гэж яриад байгаа чи эхлээд үйлдвэрлэл гэжсэн бол үйлдвэрлэлийн ихэнх явсаар гад хөдөөд очиж байгаа. Тийм болохоор хөдөөгийнх энэ малын сайжруулах, хичээрийн сайжруулах, ард иргэдийн одоо малаа малах боломж болцоо тэгээ тэр нь сүулдэ үе шаттайгаар үйлдвэрлэл рүү орох тэгээд цаашаа бэлтгэх нийлүүлэлт том үйлдвэрлэл орох ч юм уу гээд эхнээс нь эхлэхгүй бол бид нар эхлээд дандаа томуудын яриад хахаар жижигүүч нь хаягчээд байгаа байхгүй юу. За баярлалаа. За үзэгчдээ ТВС телевизийн зочны ярилцлагын цаг энэ хүрээд өндөрлөж байна. За өнөөдрийн дугаарт улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ оролцлоо. Бид цаг үеийн асуудлаар ярилцлаа. За хүрэлцэн ирсэн баярлалаа. За баярлалаа. Миний ээж багш хүн. Эх оронд минь онцгой байдал зарлахад чичгэлсэн онцгой үүрэг гүйцэтгэж яваа. Миний ээж танай зурагтаар гарч байгаа хичээлийн багш. Хүүхдүүд та бүхэн багш нараа өөрийгөө бас ээжийнхээ хүндэтгэхэд чилээ үзээрэй. Энэ бол хүүхдүүд бидний эх орны өмнө хүлээсэн үүрэг юм шүү. Та хүүхдүүдэд хичээл хийхэд туслаарай. Боловсрол соёл, шинжлэх ухаан, спорт юм.